За. Нэг тийм unboxing tech video шүү дээ. Тийм жин ардаа ингэ нэг юм цинхэр хэсэг бол нэг юм яан гэрэл самар гоохгүй. Өөр асаач дөө. За ингэж миний өнөөдрийн unboxing бичлэг хэлэхэд бэлэн боллоо. Энд нэг камер, энд нэг камер. Сэн үү. Ингээд өнөөдрийн та нартай хамт задлах утсаал Redmi Note 10. За одоо. А за. Энэ бичлэг чи аудио хаанаа. Трайга зэнтэл марцчихжээ. Unboxing бичлэг яаж аудиогоо бэж болох юм бэ? Баллаа. Би юу сэнийлээ гэж бодсон юм аа. Тэгээ таг санчих. Яа, одоо тэгээ яах юм? Сто болтой юм бол шүү. Одоо энэ санаа зурлаа. Ямар санаа? Дуу оруулалт хийчээ. Бичлэгэндээ. Айснаа. Чи өөрөө дуу оруулаарай. Би өөрөө. Дэмэлтээ дуу оруулалт оруулчихъя. За одоо ингээ хэдүүлээ уцаа садалцгаая. Та-та. Вау! Ямар гоё! Хей, юу яцхан? За, random shit social зурлаар гарч ирлээ. Тэнтэй уулзчих. Тэ энд гарч ирв random shit. За, тэгэд бид хоёр энэ удаагийн та бүхэнтэй уулзж байгаа цоошин контент болохоор энэ бол бүхэл төрлийн юмнуудыг задлах буюу unboxing хийж та бүхэнтэй уулзах болно. За энэ одоо битүүрийн хамгийн анхны контентын маань одоо задлуулах бүтээгдэхүүн энэ бол бараа бол Redmi Note 10 гэдэг утас байна. Цоошин гарсан сая 3 сар худалдаанд гарсан утас байгаа. За задлаа шүү. Манайхан задлалаа. Аа худалдаа. Өнгөнд хэвчихгүй. Өө энэ гэхдээ гоё юм штэ. А Onyx Grey гэхэр бүр ийм сардык хэлдэг юм биш шүү манайхан. Шинэ утасаа гадна тийм хуул. Оо эрэ баг хэвчихсэн. Гэтэл гоё час гэдэг уурсан. Энэ нь бүтэн наалтч учраас ингэж болохгүй юм тий. Гэтэл одоо энэсний гоё болно. Аа тэгэх юм. Тийм хариг суулгая. Тараа. Надад арт нь өнгө таалагдаж байна. Зөвхөн өнгө нь амар эрэгтэй л өнгө. Тийм байгаа зурлаач. Аа. Вау, энэ болохоор Pebble White гинэ. Энд гэдэг нь нэг утаснууд яг нэг түгээмэл нэг хар цагаан хоёр өнгөтэй гэдэг чинь. Гэхдээ яг тийм цагаан бол биш байх. Их тийм сувдан цагаан гэх юм уу? Тийм ээ. Найт цагаан гэх юм уу? Тийм төрлийн цагаан юм байна. Тэгээд бид хоёр ер нь бол ойр тойрны хүмүүсээс асуусан. Тэгээд бичлэгүүд үзсэн. Яг энэ утасны талаар. Аа тэгээд нээлтийнхэн талаар мэдээлэл авсан тий. Тэгээд тэрэн дундаас яг онцолж ярих гэсэн дөрвөн юм давадлын та бүхэнд одоо хэлж өгье. За хамгийн эхнийх нь болохоор энэ утасны дэлгэц. Өмнө нь бол би ерөөсөө юм дэлгэцний талаар ямарч ойлголтгүй байсан байлээ заяа. Дэлгэцэл бол дэлгэц. Миний хувьд бол. Тэгээд энэ утасны талаар судлаад үзсэн чинь ер нь бол ингээд AMOLED боён болон OLED гэсэн юм хоёр төрлийн дэлгэц байдаг юм байна л та. Тэнгүүд энэ утасны дэлгэц болохоор AMOLED. Тэгээд надтай ижилхэн хүмүүс хэрэг үзчихэе бил. Нэлээд хэлбархан тайлбарлаж байна. За ингээд маш товчхондоо бол энэ ерөөсөө маш өндөр фикслтэй. Маш өндөр нягтарчлалтай харуулж байгаа гэсэн. Ягаад тэгэхээр OLED дэлгэц болохоор энэ гурван төрлийн давхаргатай байдаг юм байна л та. А тэнгүүд AMOLED болонгууд тэр гурван давхарны доор нь дахиад нэг давхар байгаа. Тэр давхарга нь одоо нөгөө нэг яг бүх төрлийн өнгөнүүдийн нягтарчлалыг яг тухайн өнгө нь ямар өнгө юм те тэр өнгөөр нь харуулах боломжтой. Энэ утсаар одоо кино үзэх, бичлэг үзэхэд бол танд яг тухайн бичлэгэн дээр ямар өнгө гарч байна те тэр өнгө олгоныг бүр яг чизний хотел орсол байдаг уу гэж. Чизний. А тий. Чизний болчих бистгэний болчих. Чизний харуулах нь шүү дээ тийм үү? Чизний харуулна гэж манай нэснаас тэлэлээ. Тийм. За миний ярих давуу тал бол энэ утасны хамгийн онцлог зүйл бол Snapdragon 678 гэсэн сэфүүт байгаа. Энэ сэфүү нь ямар ач тустай юм бэ гэхээр шүү дээ. Амар ач тустай зөө давуу тал гэсэн юм. Одоо ингээд хүмүүс мэдээ утасаараа би бол утасаараа тоглоом тоглох маш их дуртай. Тэгээд ингээд утасны ингээд тоглоом тоглоход тэр сэфүүний ачаар утас чинь үнэхээр халахгүй, гацхгүй, өндөр хурдтай тоглоомуудыг асуудалгүй даатгахтай хань тэгэл зүгээр тоглолч нь гэсэн үг. Тэгээд мобайл гейм тоглоход бол бүр супер юм дээ. Жишээлбэл яг нөгөө нэг тоглоомныхоо нэг одоо өнгө тэг төрсийн харангуутлаа гацхгүй, бүр хурдтай. Одоо чинь одоо хүмүүс одоо утасны тоглоом тоглолт хүмүүс тэр зүгээр хамгийн их тоглолт нь одоо мобайл Legends одоо мобайл PUBG шүү дээ. Одоо мобайл PUBG тоглолт хүмүүстэй хэлэхэд ингээд одоо гүйж яхад одоо уулан дээр гүйж байгаа хүмүүс нэг тод харагдана гэсэн үг байхгүй юу? Шууд ани хараанд орол буудна гэсэн үг байна. Өө, битээр анх удаа ийм утасны unboxing хийдэг болохоор бусад unboxing-ийг гаргадаг нэг юм аа хийгээв шүү дээ.
утсан дотор бүх хайцсан зэрэг бүх юм харуулж үзлээ. Зөв шууд яриадсан юм. Тэгээд за яг хоёр битээ цаан дараахи хоёр юм байгаа юм чинь. Хайцгаа буцаад гаргаад ирээ. Цэн цэн. Ингэж хараач. Зя хайцсан доторыг байгаа үздцгээе. Аа, кистэг ярд юм уу? Уу, тэмчтэй гол юмнуудын ярих амарцсан байна. За юм. Гарья болоод байна. За за нөгөө Монгол цаан хөдлөд нэг болохоо байхаар л энийг хардаг тий. Уу энэ ямар супер кейс юм. Угаасаа Android утсных юм бид юм. Яг нэг юм уцроо нь ороод ингээ бүтэн бүрхэж орж ирээд. Мэдхгүй янз бүр л хин ихт хой кейс байна бас. Дараагийн энэ утсны онцлог дагуу тал ихээр мэдээж харагдаж байгаа камер. Зайж байгаа юусан. Камерын хэсэгт нэг өөр камераас давхар бичээд оруулж байгаа. Уу ярата. Хүүе. Ямар амар юм бэ? За ингээд эсвэл өгчлөл өгчлөл юм биччихээ. За тэгээд а ер нь бас сүүлийн үед утаснууд 3-4 одоо 3 плюс камертай болтой болчихсон дээ сүүлийн утаснууд. Тэнгүүд энэ утасны камер болохоор 4-с камертай. Аа би амар их рекламны яриана. Зүг зүг зүг. Тэгээд камерын болохоор хамгийн том нь 48 мегапиксел. Дараагийнх нь 8 мегапиксел. Тэгээд доотлын энэ байгаа 2 болохоор 2 мегапиксел юм бил. Тэгээд насны мегапиксел. Селфи камерны үзээ юу? 13 мегапиксел. Арийнхаа энд байгаа 8-аас илүү гэж бодохоор амар супер байгаа сты. Одоо чинь би бол ингээд 13, 8, 40 мэдгээ ялгааг нь бол ихтэй мэдгүй байгаа байхгүй. Зүгээр л сайн муу л гэж тоогоор нь ялгаж байгаа сты. Тэнгүүд чинь ингээд харангууд аа 13 гэж ийм сайн байхаг хэлж байгаа юм биш бодож байгаа байхгүй. Тийм ээ тий. Энэ бол үнэхээр гоё юм. Миний бурхны батган бат юу арай. Ингээд ёо гарын сар яа хитсэн бэ. За за камер бол өөртөө янз юм. Энэ утасны камерын нэг даваа тал нь болохоор жишээ нь надад ингээд уцаараа зураг дарах гэхээр төсөөлж ийснөөс ингээд бодит байдлыг уур утсан дээр камер дарсны дараа зурган дээрх нэг өөр байгаа зүгхгүй. Тэнгүүд энэ утасны даваа тал нь яг яаж харсан яг нүдэрээ дарж байгаа юм шиг камер дээр байна. Тийм шүү дээ. Одоо ингээд гадаа ингээд явж байгаа л амар гой нарж харагч юм амар гой өвөл гарсан байхыг хараад вау гэж уцаараа гаргаж ирэл дарангуут л тэгэл заа за нүдийг үзэх юм байна гэдэг бол одоо тэрний тодо дөхөж очно гэсэн үг юм тийм ээ. Тэг ялангуяа шүнийн зурган дээр. Аа бүрүү. Амар гой сарны зураг харчаад дарангуут зүгээр нэг юм читэн гэрэл байгаа гэдэг шүү дээ. Тэгэхгүй яг л гой сараараа. Гой сурш үзмэр юм байна тийм. Харин гарна гэж хэлсэн гэхдээ туршиж үзье. Бас хэрэглэж үзээ гэдэг тийм. Тэр нэг юм нэмээ хэлчихээд энэ утасны яг хэмжээ гарт яа тарсан. Том жижиг ч биш. Харин би бас яг сая байр. Яг айгүй ихтэйхэн. Утас дөнгөж ингээд худалдаж аваад яг ингээд тамийн дөрөвнийг гартаа барьж үзээд энэ утас яг миний ингээд одоо алганд багтж гэнэ үү тийм ингээд хэр хөвтэйхэн байна гэж команда хийж үзчих үү. Ахлын сэтгэл бол тэр юм байна. За дараагийн давуу тал бол одоо утасны миний хувьд хамгийн чухал зүйл бол батарей. Утасны батарей хурдан дуусаад эхлэхэд яг утасгүй болсон юм шиг санагдаж байна. Би одоо миний утасны батарей бамбарцсан. Одоо бодоо олцсон гэсэн үг байна. Тэгэхээр одоо утасаа солиош энийг амар санагдчихна. Ягаад гэвэл энэ утас батарей маш сайтай. Ер нь бол энэ Xiaomi-гийн утас нь батарей сайтай гэдэг нь Redmi утас нь алдартай байдаг. Гэр ахуйн бүтээгт хүм бүтээгт хүмжсэн тийм тийм. Одоо жишээ нэг тийм автомат тоос оруулагч хэлээ хэд нэг зэнгэлсэн бат амар удаа ашигтай. А тийм үү. Манайх тат. Аха. Тэгээ энэ би энэ бол Xiaomi-гийн утаснуудыг батарей сайтай гэж мэднэ. Тэгээд энэ бол батарейн юугаар онцлох бас fast charge шүү дээ. 25 минутын дотор 50 хүртэлх хөв хүртэл нь зэнгэлэх боломжтой. Тэрхтээ яг нэг сурчилгаанд ер нь бол яг гэж гарч ирлээ тий. Тэгээд боддоор бас хэрэглэл үзье. Тийм. Гой яваад 25 минут зэнгэлээд утасны чинь сэнгэ тусчих 50% болчихно аа гэсэн үг. Залтаахан бол тэгээд 50 минут зэнгэлээл. Тийм ээ тийм. Фул дүүрлээ. Nice биш гэж юу. Тэгээд чинийг барилт нь бас амар удаан гэсэн тий. Аа. Redmi-гийн утас нь бол хямд үнэтэй мөртлөө хүчин чадал сайтай гэдгээр аюул алдартай. Одоо Samsung-ийн сүүлийн утаснууд би харж ах юм уу? Хин гэдэг нь. Бока. Цэцээс. Тийм. Хэмжээний үнээр та бүхэн одоо гоё хүчин чадал өндөртэй утастай болохыг хүсэх юм бол энэ бол Redmi, Xiaomi брэндийн утаснууд бол их тун гажгүй байдаг. Тэгээд сайн хүчин чадлаа, сайн батарейгаа барьдаг гэдгээр угаасаа хүмүүс мэддэг. Тийм. Барьдаг хүмүүсээс нь та бүхэн бас асууж үзвэл яг бол хилээд өгөн гэсэн үг. Тэгээд энэ утас дотор багтаамжууд бол 128 гига. Тэгээд 64 гэсэн хоёр төрөл байгаа тийм. 64 нь болохоор 809,000. 128 гигаа нь болохоор 909,000 гэж байна. Вау. Тэр хэвцаа байсан яг ороод хараараа заа. Тэр буруу ах юм бол энэ доор нь үнэн засчээ. Харин тийм. Тэгээд та бүхэн уттаа олмоор яддаг. Бэлэн мөнгө одоо хэн болонд байхгүй шүү дээ. Тэгээд шууд store page-д 4 байгаа боломжтой. Эсвэл голн банкын уурчлагаагүй хүүгэл хийсэнгэр яаж олоод байгаа юм бэ? Хэн болон энэ уттаа болох боломжтой шүү. Юу нэл аюу амар ид. Надад л юм имиг ингээд нэг дор өгөхгүй ингээд боломжтой юм ингээд дизэд өгчих юм амар ид. Шууд 900,000 хэрэгцээ шүү дээ. Нэг дор яг нэг бүхэл том мөнгө үнийн дунд гарахгүй ингээд нэг хуваагтай таваагтай. Санхууд бол аюу хэрэг. Хэвлэл төлбөрийн нөхцлөөр авах боломжтой. Одоо банкнт лизинг тамиар гэх бол store pay-гээ сайхан үйлчлэгээ байх шүү дээ. Шууд 4% гаргалт болно.
Миний найз ч мөр цаанаас нь сурчлага хийхээр төрцөн хүн болчихжээ. Өмнө ингээд юм худалдаж аваад тэрийг ингээд нэг тийм анбокс хийхэр нэг гоё сэтгэл төрж байгаа шүү дээ. Тэр тэрийг ингээд хүнтэй хуваалцах гэдэг чинь бас нэг тийм нэг төрлийн гоё мэдрэмж үү гэмээ. Тийм нэ. Одоо бид хоёр бол тэгэл 180,000 тэ рандомс цогоо хуваалцчихсан шүү дээ. Тэгэхээр бас сонирхолтой байна. Тэгээд өнөөдөр имчилгээ бид хоёр 2021 оны 4 сарын 5-ны өдөр хийж байна. Бас бэлгэдэлтэй нь юу вэ гэвэл бид хоёр 2020 оны 4 сарын 5-нд хамгийн анх YouTube бичлэгийг эхэлж гисэн. Тэгээд яг 365 өдрийн дараа цоошин зураг төлүүлж байгаа та төлөв байртай байна. Ер нь л ингэж бид хоёрыг үдэг хүртэл үзэж байгаа та бүхнийг яг спонсорд контакт юм ан ч гэсэн яг ингэж юм маш гоё тааламжтай хүлээж авах гэдэгт итгэж байна. Энэ спонсор байгаагийн хүчинд энэ видео та бүхэнд хүрч байгаа гэсэн үг. Тэгээд хамгийн анх энэ дугаарыг маань ивент итгэж оролцсон. Xiaomi, Redmi гэдэг энэ утаснуудын аль биесны дистрибьютор Techstore-ийн хамт олондоо баярлалаа. Баярлалаа Techstore. За тэгээд дараагийн дугаараар уулзцай. Баяртай буцаар ярилцлаа. Ингээд дуусах байна уу? Байна уу? Хин дуудаад өглөө. Тэгэж шүү дээ. Би болохоор камертоны яваа гарууцыг болж байсан шүү дээ. Миний гарууцсан мессеж тэнд дээр.